Сайн байцгаана уу? Төрийн өмчит Улаанбаатар их сургуулийн биологийн тэнхимийн амьтан судлалын лабораторитой. За, энэ лаборатори маань энэ сургуулийн биологийн ангийн оюутнуудад амьтан судлалын бүхий л чиглэлийн одоо мэдлэг мэдээллийг олгоход чиглэгдсэн сургалт явуулдаг юм аа. За, энэнээс өнөөдөр тухайлбал одоо усны сээр нургуутын амьтдын талаар та бүхэндээ зарим зүйл амьтдын талаар танилцуулах гэж байна. Бид нар ингээд голоос ус авахад бол ийм амьтадтай бол байдаг. За, энэ нь ямар гэхээр тэд нар бол амьс олох, тэ, хоол тэжээлээ идэх, одоо бүхий л амьд организмын бүхий л үйл ажиллагааг энэ амьтад маань өөрсдөө ингээ явуулж байгаа гэсэн усан дотроо, тий. За, ингэж энэ яаж байгаа юм бэ гэхээр одоо тухайн усан орчныг бол одоо байнгын цэвэрлэгээ хийж байгаа гэсэн үг, тийм ээ. Цэвэрлэж байгаа гэсэн үг. Энэ амьтдын тусламжтайгаар одоо ус нуур ус маань бүгдөөрөө цэвэршдэг байх нь, тий. За, мэдээж энэ усан орчинд амьдарч байгаа амьтдын маань бас харьцаа байх ёстой, тий. Зарим нэгэн зүйл одоо бохирдлыг илэрхийлдэг индикатор амьтад, жишээлбэл, одоо хялгасан хорхой гэж байдаг, тий. Энэ амьтдын тоо хэмжээ ихэссэн тохиолдолд бол тэр усан орчин яах нь вэ? Бохирдох нь. За, өөр бид нар ингээ гол дээр явж байхад бол байнга энэ дээр харагдаж байгаа. Энэ хойгоны агуулдаа та нар хар даа. Энд байна, энд байна, энд байна, энд байна, энд байна. За, эд нар бүгдөөрөө өөрсдөө гэрээ бариад амьдардаг. За, энэ дотроос нь ховгоны агуулдаан дотроос гарч байдаг амьтан бол энэ байна, тий. Энэ амьтан энэ гэрээг барьдаг байх нь шүү дээ, тий. Тэгэхээр маш сонирхолтой байгаа. За, энэ ховгон бол одоо шавжийн авгалдай. За, авгалдаан шатаа бол усанд өнгөрөөдөг, тий. Усан орчинд амьдардаг. За, энэ авгалдай маань бие гүйцээд ирэхээрээ ийм болоод нисдэг байх. Та бүхэн одоо ингээд нуурын эрэг дээр очиод майхнаа барихад бол битүү тэр хириномид шавж бол одоо битүү суусан байхыг та бүхэн хардаг байх, тий. Энэ бол одоо өөрийнхөө амьдралыг 3 жил тэр усанд өнгөрөөчөөд нэг л өдөр гараад тэр нуурын эрэг дээр бидний майхан саван дээр тогтоод үлдэж байгаа ийм онцлогтой амьтан юм байгаа. Энэ бол шаймын хавч байна, тий. Бид нар хичээл дээр үзсэн, тий, шаймын хавчийн талаар. За, дараагийнх нь бол энэ та бүхэн бүх хүний мэддэг шанаган хорхой гэж ярьдаг, тий. Бүгдөөрөө энэ одоо замын тогтоол усанд ч юм уу ингээд гараад бороо орсны дараа энэ шанаган хорхой тогтоол зам дээр юм уу тогтоол усанд гарсан байдаг. Шанаган хорхой гэж нэрлэж байгаа боловч энэ маань бид нар та бүхэнд хэлсэн энэ бол хавч хэлбэртэн, тий. Энэ амьтан бас онцлогтой. Яадаг вэ гэхээр өөрсдийнхөө одоо өндгийг одоо үлдээгээд, тэгээд ямар нэгэн тохиромжгүй орчин бүрдээд нөгөө нуур ус нь ширгээд алга болсон тохиолдолд тэр өндөг нь тэнд байнга тэр хурцсанд тэр шороонд хадгалагдаж байдаг байна. Тэгээд тохиромжтой нөхцөл бүрдээд хэдэн жилийн дараа ч хамаагүй одоо судалгаагаар бол одоо 20 жил энэ одоо газрын хөрсөнд хадгалагддаг гэсэн судалгаа явдаг. За, энэ нуур усанд амьдарч байгаа энэ хүүгч амьтад, ёроолын амьтад, ёроолоор нь амьдардаг тэр амьтад, хөвөөд амьдарч байдаг энэ амьтад байнга одоо тухайн нуурын усыг цэвэршүүлэх одоо тэр зөв зохистой байхад нь бол бүхий л амьтад үүрэг оролцоотойгоор амьдардаг юм аа. Хэрвээ бид нар энэ амьтдын аль нэгэнд нь гадны ямар нэгэн хүчин зүйлийн нөлөөлөл одоо бохирдуулах, нуур ус руугаа одоо ямар нэгэн бохирдол гадны олон төрлийн бохирдлыг оруулахад бол эдгээр амьтдын нэг нь устдах, эсвэл нэг нь давамгайлан үржих, тэр бохирдол тэр өөр бохирдлыг илүү тэсвэрлэж байгаа амьтад илүү давамгайлан үржсэн. Энэ тохиолдолд бол тухайн нуур усны маань экосистем алдагдаж байдаг юм аа. Тийм болохоор бүгдөөрөн одоо нуур усаа бохирдуулахгүй хайрлан хамгаалах ёстой юм байна бид. За, та бүхэн биднээс асуувал зүйл байвал бидэнтэй холбогдоорой. Бид бол бүгд нээлттэй. За, дараагийн дугаар хүртэл баяртай анхаарал тавьсанд баярлалаа..